Сайн байцгаана уу Ардуурангийн сурагч Инх Сарамбай. 2019 оны эхлэлтийн ерөнхий шалгалтын A хөлбөрийн 31-р бодлогыг туршилтаар бодож үзлээ. Бидний туршилтанд мультиметр болон 3 ширхэг конденсатор хавтан хэрэгтэй. Конденсаторын урт хөл нь нэмэх тал, богино хөл нь хасах. Богино буюу хасах талд нь сааралт өнгөтэй, хасах тал гэсэн тэмдэг байдаг. Одоо конденсатор бүрийн багтаамжийг олж үзье. Мультиметрийн заалт тэг болсон үед конденсаторуудыг хэмжиж эхэлнэ. Мультиметрийн заалт 200 микрофарадыг зааж байна. Бид CX өөрөн конденсаторуудыг хийж хэмжих болно. Нэгдүгээр конденсаторын багтаамж ойролцоогоор 84 микрофарад. Хоёрдугаар конденсаторын багтаамж ойролцоогоор 85 микрофарад. Гуравдугаар конденсаторын багтаамж ойролцоогоор 86 микрофарад. Зэрэгцээ холбогдсон конденсаторуудын ерөнхий багтаамжийг шууд нэмж болно. Конденсатор 1 болон 2-ыг зэрэгцээ холбоход ерөнхий багтаамж нь 169 микрофарад гарч байх ёстой. Хэмжиж үзье. Конденсаторуудыг ингэж зэрэгцээ холбоо. Мультиметрийн заалт 171 микрофарадыг зааж. Аваад 171 микрофарад гэж хэлсэн бол бидний бодсноор 169 микрофарад гэсэн. Микро гэдэг нь 10-ийн хасах 6 зэрэг учраас 171 микрофарад гэдэг нь 1 фарадыг сая хуваасны 171-тэй тэнцүү. 169 микрофарад нь 1 фарадыг сая хуваасны 169-тэй тэнцүү учраас энэ хоёр хоорондоо их ойрлцоо. Ийм учраас бидний туршилт амжилттай боллоо. Одоо конденсаторуудыг цуун холбож үзье. Цуун холбогдсон конденсаторуудыг уруугаар нь нэмж болдог. (42.3 микрофарад) гарч байна. Одоо туршилтаа хэмжиж үзье. Хоёр конденсаторыг ингэж цуглуулна. Нэгдүгээр конденсаторын хасах хөлийг хоёрдугаар конденсаторын нэмэх хөлтэй холбосноор цуглуулна. Багаж 42.1 микрофарад зааж байна. Бидний бодсноор 42.3 микрофарад гарч ирсэн. Эндээс бидний туршилт амжилттай болчихлоо. Туршилтаар бид нар цуваа болон зэрэгцээ холбогдсон конденсаторуудын ерөнхий багтаамжийг олж сурсан тул үндсэн болгоо болдог. Бодлогоо конденсатор 1, 2, 3 гурван адилхан 2 микрофарад гэж өгөгдсөн. 6-аас үзэхэд конденсатор 2 болон 3 зэрэгцээ нийлээ конденсатор 1-тэй хуваа. Конденсатор 2 болон 3 зэрэгцээ холбогдсон учраас шууд нэмж олно. 2 микрофарад дээр 2 микрофарадыг нэмэхэд 4 микрофарад байна. 2 болон 3 дахь конденсатор нийлээ 1-р конденсатортэй цуваа учраас 4-ийн 2-ийн 1-ийг 4-ийн 3. Энэ уруугаар нь олсон учраас 3-ийн 4 микрофарад нь бидний хариу.